Баян Хонгор аймгийн төр захиргааны байгууллагын үйл ажиллагааны мэдээлэл. Тус аймагт өрнсөн цаг үеийн мэдээллийг 7 хоног тутамд шинчлэн хүргэдэг нээлттэй засаг 1 Баян Хонгор тайм хөтөлбөрийг та бүхэн Бөрүүгаргийн 19 цагаас Ориол яшигтээ суугаар, Басангаргийн 19 цагаас Малчин телевизээр тус тус хүлэн авч үзээрэй. Хочирт мутсан барилгуудыг сэргийн засварлаа. Энэ онд улсын төсвөр 1 тэрбум 252 сая, орон нутгийн хөгжлийн сангаас 2 тэрбум 218 сая төгрөний их засвар Баян Хонгор аймагт хийгдчихэ. Баян Хонгор хотын хочирт мутсан ядан цагаан 12-19 зэрэг 10 нийтийн орон сууцны дээвэр, дотор гадна пасад, дулаалах орцыг засварлаа. Мөн сургууль имлэг цэцэрлэг зэрэг төрийн байгууллагуудад их засвар орууллаа. Аймгийн засаг даргын захирамжаар эдийн засгийн чухал салбар болон хөгжих боломжтой ажил жуулчлалыг хөгжүүлэх дотоод гадаад тэнцвэрлэгчдийг орон нутгатаа татаж эдийн засгаа солонгоруулах зорилгоо гадаад харилцаа аюул жуулчлалын албыг аймгийн засаг даргын дэргэд шинээр байгууллаа. Цагдаагийн газар шинэ байртай боллоо. Аймгийн цагдаагийн газрын барилгыг улсын төсвийн 1 тэрбум 728 сая төгрөгийн хөрөнгөөр Хаш Гоё компани гүйцэтгэн 2016 оны 11-р сарын 20-ны өдөр улсын комисс хүлээлгэн өгч байнгын ашиглалтанд орууллаа. Баян Хонгор аймаг хүүхдэд ээлтэй аймаг болно. Аймгийн засаг дарга бат чаргал нэгц үндэсний байгууллагын хүүхдийн гэвэх сангийн Монгол төс өөрийн төлөөлөгч ноён Роберто Бенстэй хийсэн уулзалтын үр дүнд хүүхдэд ээлтэй аймаг болж 5 жилийн хугацаатай хөтөлбөрийг хамтарч хэрэгжүүлж эхлээд байна. Ингэснээр Баян Хонгор аймаг улсдаа хүүхдийн хөгжил хамгааллын чиглэлээр дэвшил гаргаж тэргүүлсэн аймгийн нэг болох юм. Шүүхин шийдвэр гүйцэтгэх газар шинэ байртай боллоо. Шүүхин шийдвэр гүйцэтгэх газрын барилгын ажлыг улсын төсвийн 550 сая төгрөгийн хөрөнгөөр РМБ компани гүйцэтгэн энэ оны ихэр улсын комисс хүлээлгэн өгч ашиглалтанд орууллаа. Аймгийн хэмжээнд хэрэгжүүлэх хөтөлбөрүүд батлагдан эхнээсээ ажил хэрэг болж байна. Аймгийн засаг даргын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрт нийт 25 төсөл хөтөлбөр шинээр боловсруулан хэрэгжүүлж ажиллахаар тусагдсан. Амар тайван амьдрал хөтөлбөрийг боловсруулж аймгийн засаг даргын зөвлөл иргэдийн төлөөлөгчдийн хурлаар тус тус хэлэлцүүлэн батлууллаа. Иргэний санал их хурлд соёлын ажилтан Баян Хонгор Робокон хос бичигтэн сайн багш хүүхэд бүр сурах хүчтэйгээ эмгтээчүүдийн хөгжлийг дэмжих ахмдаа ачлын хөтөлбөрийн төслийг боловсруулан баталж илгээлтийн эзэн соёлын ажилтан зэрэг хөтөлбөрөөр хэрэгжиж эхлэнэ байна. Зургаан зэвэргийн байнгын болон төр ажлын байртай боллоо. Энэ жил хөдөлмөр эрхлэлтийг дэмжих чиглэлээр 1 тэрбум 200 сая төгрөг манай аймагт хуваарлагдсан. Баян Хонгор аймагт 1800 орчим итэвтэй ажиллагч байгаа ба хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төсөл хөтөлбөрийн хүрээнд төр болон байнгын ажлын байраар 500 хүний ханган ажиллаж байна. Сайн багш хөтөлбөрийн хүрээнд аймгийн хэмжээний ерөнхий боловсролын сургуулиудад засаг даргын захирамжийн дагуу мэрэгжлийн төвшин тогтоох шалгалтыг нэгэн зэрэг нэг цагт явуулсан билээ. 2012 оноос хойш нэг ч удаа явагдаагүй уг шалгалтаар багш нарын мэрэгжлийн ур чадварын төвшинг тогтоогч цаашид тавих шаардлага арга хэмжээг тодорхой олгож өгсөн юм а. Багш нар шалгалтаас хойш мэрэгжлийн ур чадвар заах арга барилаа ахиулж байна. Ажил мэрэгжилтэд амжилт гаргасан багш нарыг урамшуулах сул дутууд өлмөг байгаад нь хариуцлага тооцож Баян Хонгор аймаг боловсролын салбарт онцгой анхааран ажиллаж байна. Нийцгийн үйлчлэгийн төв ашиглалтанд орлоо. Гэр бүлийн хүчирхийлэлд өртөгсдөд үйлчлэгээ үзүүлэх нийцгийн үйлчлэгийн төвийг ашиглалтанд орууллаа. Тус төвийг ашиглалтанд оруулснаар гэр бүлийн орчинд далд хэлбрээр явагддаг хүчирхийлэлд өртөгсдөд цаг алдалгүй тусламж, хуйлзсан болон сэтгэлзэн үйлчлэгээ авах боломжийг нээж, гэмт хэрэг гарахаас урьдчилан сэргийлэх боломж үүсэж байгаа юм а. Төрийн байгууллагууд нэгдэн нийлж сайн үйлс хүмүүнлэгийн ажлыг зохион байгуулж байна. Аймгийн засаг даргын томын газрын хууль эрх зүйн хэлтсийн санаачлалаар зэвсэг төвчний анги салбарууд үндэсний аюулгүй байдлыг хангах тусгайлан чиг үүрэгтэй байгууллагуудын 616 албан хаагчд өргөө цагаан гэрээг Баян Хонгор сумын 2 өрхөд биелүүлсэн бол аймгийн засаг даргын томын газрын санхүү төрийн сангийн хэлтсээс 462 санхүүгийн ажилтны хүлс хүч хөдөлмөр сэтгэл шингээсэн хандивын 7.8 сая төгрөгөөр орон гэргүй 5 өрхийг орон гэртээ болголоо. Зээлийн батлан даалтын сантай хамтран ажиллах санамж бичиг байгууллаа. Баян Хонгор аймаг орон нутгийн жижигдэн үйлдвэрлэл эрхлэгчдийн зээлийн батлан даалтаар дэмжих зорилгоор зээлийн батлан даалтын сангийн дэд захирал Пүрүсүрэнтэй 5 жилийн хугацаанд хамтран ажиллах санамж бичгийг аймгийн засаг дарга байгууллаа. Инженер тус сан Баян Хонгор аймагт үйл ажиллагаа явуулж буй жижигдэн бизнес эрхлэгчдэд олгож байсан нийт зээлийн батлан даалтын багцыг хэмжээг бууруулахгүйгээр нэмж олгож байна. Бироо аксны мэндэлсний 100 жилийн ойг тэмдэглэн өнгөрүүллээ. Төрийн шагналт урлан гавьяа цэцгэлтэн хөгжмийн зохиолч гончгийн бэрүү агсны мэндэлсний 100 жилийн тэгш ойг төр дэх нутагт нь тэмдэглэн өнгөрүүлж дүүний амьдрал уран бүтээлийг хойч үед
зурчлан таниулах чиглэлээр аймгийн засаг дарга анхны захирамжаа гаргасан байдаг. Ойн хүрээнд бюро ахсны зохиосон нарны дуудлага дугаар нэрлэгдсэн. Дуудлагчдын улсын анх дугаар уралдааны мэрэгжлийн сонирхогчдын хүүхдийн гэсэн төрлүүдээр Баянгор хотноо зохион боовлаа. Баянлиг суманд цагаан будаа тариаллаа. Баянхонгор аймаг хувийн хэвшилтэй хамтран Баянлиг сумын нутагт 200 гаад цагаан будаа тариалах ажлыг хэрэгжүүлж эхэлжээ. Энэ жилийн тухайд 200 гаад тариалт хийх ба 1 гаагаас 4.5 тонн ургац хураахаар тооцсон. Уг ажлыг Баянхонгор аймаг бодлогоор дэмжиж орон нутгийн хөгжлийн сангаас 100 сая төгрөгийн санхүүжилт олохоор шийдвэрлэлээ. Амжилтыг урамшуулж, ялалтыг баттгана. Баянгор аймгаас олон улс Аз ТВ-ийн аврах шалгаруулах тэмцээнд оролцох баг тамирчдын замын зардал ихний 3 байр шалгарсан тамирчид дасгалжуулагч багш нар мөнгөний шагналыг олгоход 48.4 сая төгрөгийг зарцуулдаг. Энэ нь амжилт үзүүлж буй баг тамирчид дасгалжуулагчдад аймаг орон нутгаас үзүүлж буй итгэл найдвар болж буй зэрэгцээ. Ирээдүйд төрөн гарах тамирчдыг төлөвшүүлэх тэдний бэлтгэл сургуультад бодит дэмжлэг болж байгаа юм а. 100 хүүхдийн цэцэрлэг бүхий офисын барилга ашиглалтанд орлоо. Чандмн 15 хүүхдийн цэцэрлэгийг Чандмн Баянгор компаниас өнгөрсөн хавар барьж эхлүүлсэн бөгөөд 1,250 сая төгрөгийн өртөгтэйгээр баригдаж дуслаа. Уг барилгыг барихад орон нутгийн төсвөөс 250 сая төгрөгийг гаргасан бол бусад зардлыг инхо цэцэрлэгтэй Чандмн Баянгор компани өөрсдийн нөөцөөс гаргажээ. Баянхонгор аймгийн иргэд бүгд найрамдах хятад орд улсын Алшаа аймгийн Цихэ боомтод зохион байгуулагдсан Тооро модны баяр зориулсан үзэсгэлэн худалдаанд оролцсон юм а. Үзэсгэлэн худалдаанд Баянхонгор аймгийн Джинст Богд, Эрдэн цогт, Баянгов, Баянлиг, Шинжинст, Баян өндөр, Баянгор сумдын нийт 160 иргэн аж ахуйн нэгж байгуулга, сүсүүн бүтээгдэхүүн, гар урлал, Монгол үндэсний дээл, эсгийн идэлэл, сийлбэр гих мэт 80 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүний үзэсгэлэн гаргаж 80 гаруй сая төгрөгийн борлуулалтыг хийжээ. Уг үзэсгэлэн худалдаанд иргэдэд жил бүр оролцуулах юм а. Усын аврах шалгаруулах тэмцээнийг аймагтаа зохион байгууллаа. Аймаг орон нутгаас сурталчлах хүүхэд залуусын спортоор хичээлийг сонирхол боломжийг дэмжих, орон нутгийн тамирчдын чадвар чансаг ахиулах зорилгоор волейболын эдэрчүүдийн улсын аврах шалгаруулах тэмцээнийг Монголын волейболын холбоотой хамтран Баянхонгор хотод зохион байгууллаа. Зарлаг аймгийн засаг дарганы нөөц хөрөнгөөс гаргасан юм. Тэмцээнд 5 бүсээс шалгарсан шилдэг эрэгтэй 16, эмэгтэй 16 баг 4 хэсэгт хуваагдсан өрсөлдөж Баянхонгорын баг тамирчид улсын аврах боллоо. Хөрөн оруулагчдын урцлыг Баянхонгор аймаг руу чиглүүллээ. 2016 оны сонгуулийн үр дүнгээр сонгогдсон аймгийн удирдлагууд 2 тэрбум гаруй төгрөгийн их хэмжээний өртөө төсвийн алдагдал бүхий аймгийг эдийн засгийн хямрал нүүрсэн хүнд үед хүлээж авсан билээ. Гэвч аймгийн шинэ удирдлагууд хүнд гэж хойсоолго Баянхонгор хөрөнгө оруулалт 2017 зөвлөгөөнийг Улаанбаатар хотноо амжилттай зохион байгуулж үр дүнд нь 6 чиглэлээр 10 хөрөнгө оруулагчтай хамтран ажиллах харилцан ойлголцлын санамж чиг байгууллаа. Энэ хүрээнд эхний аж ахуйн нэгжүүд 14.5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийхээр болсон юм а. Хамсрынгийн мэндэлсний 100 насны өг тэмдэглэв. Их зохиолч Чойжилж авил хамсрынгийн мэндэлсний 100 жилийн ойн хүрээнд хүрэн мөр 28 дахь удаагийн яруу найргийн наадмыг бааз гансан бөөн цагаан нуурын эрэгт өнгөрөгч 7-р сард хийлээ. Их найрагчийн гэргийн үр хүүхэд ач гүч болон эрхэм зохиол бүтээлээр нь хөнгөлөгдөж хүмүүжиж төлөвсөн. Олон зүүн хүмүүс онгод хиймэр бүхий найрагчид энэ яруу алдарт тэгшээд оролцсон уюу мэлмигэ баясгасан. Баянгор байдрын гүр хүртлэх 129.4 км замын ажил эхэллээ. Зам дагаж хөгжил эрэхдэг. Тэгвэл Монгол Улсын Засгийн газрын 2016-20 оны үйл ажиллагааны хөтөлбөр Монгол Улсын доктортой хөгжлийн бодлогод Баянгор аймгийн төвөөс байдрын гүр хүртэл тавигдах 129.4 км авт замын ажлыг Баянгорчууд эхлүүллээ. Баянгор байдрын гүр чиглэлийн уг хатуугчлалтай авт зам баруун аймгуудыг нийслэлтэй холбох авт замын нэг хэсэг болж байна. Тус зам ашиглалтанд орсноор байдрын гүр хүртэл зорчих Баянгорын болон Говьалтай Ховд, Баян Үлгий зэрэг баруун аймгуудын ард иргэд тав тухтай аюулгүй төргөн шуурхаа зорчих боломж бүрдэх юм а. Сумдын эмчнэр арсны өвчний онцлогоо эмчилгээ хийх боломжтой боллоо. Анагаахын шинжлэх ухааны үндэсний сургуулийн арс судлалын техникийн хүрээ ротари клуб хамтран интернетийн сүлжээгээр дамжуулан арсны өвчний онцлогоо эмчилгээ хийх ухаалаг гаргац арсны өвчний онцлогоо эмчилгээ төслийн хүрээнд Баянхонгор аймгийн 19 сумын эмчийг ухаалаг гаргацаар хангаж тухайн эмчнэр тус утсаа ашиглан арсны өвчний онцлогоо эмчилгээг орон нутгад явуулах боломжтой боллоо. Баянхонгор аймаг Хурмын ордонтой болно. Зуны ихэнх сарын шиний 8-ны бэлэгт өдөр гэр бүлийн ариун газар Баянхонгор хотод баригдах Хурмын ордын шавыг тавила. Хурмын ордон орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалт 750 сая төгрөгөөр 2017-2018 оны хооронд баригдаж ашиглалтанд орно. Хонгор нутгийн шинэ гэр бүл Гал Голомтон Батрах эрхэм өргөө цааштай гэр бүл хүүхэд залуучд хөгжлийн газарт харьяалагдан үйл ажиллагаагаа тогтмол явуулах юм а.
3 болох сум соёлын спортын цогцлбор байрлахтай оллоо. 3 болох сумд үйл ажиллагаа явуулдаг G&U Gold компани аймгийн засаг зэрэгтэй байгуулсан хамтран ажиллах гэрээний хүрээнд 2 дахь спорт соёлын иж бүрэн төвийг 6 дугаар сараас эхлэн барьж байна. Энэ цогцлбор байрлах нийт 700 сая төгрөгийн төсөвтэй мөн 2016 оны 9-р сард 3 болох сум орчин үеийн шийдэл бүхий захирааны байртай болсон юм. Баянгор аймгийн 12 сум 14 баг 24 цагийн цэцэрлэгтэй боллоо. Баянгор аймгийн засаг даргын санаачлагаар мал төлөлт ямаа санах зэрэг малчтын эд ажлын үеэр Баянгор аймгийн 12 сумын 14 багт сургуулийн өмнөх насны боловсрал олгохгүй буюу 24 цагийн гэр цэцэрлэгийг байгуулан ажиллууллаа. Хөдөөд амьдардаг сургуулийн өмнөх насны хүүхдүүдийг хөгжүүлэх нийгэмшүүлэх зорилгоор байгуулагдсан тус 24 цагийн цэцэрлэгүүд хүүхдийг хөгжүүлж хүмүүжүүлэх үйл ажиллагааг гартаа явуулж байна. Баянгад цогцлбрын өргөтгөл 100 хүүхдийн цэцэрлэг ашиглалтанд орлоо. Баянгор аймагт хийгдэж байгаа нийт хөрөнгө оруулалтын 60% нь боловсролын салбарт зарцуулагдаж байна. Тухайлбал, Баянгад цогцлбрын барилгыг зүүн шат компани 1,200 сая төгрөгийн төсөвтэйгээр барьж гүйцэтгэн 8 дугаар сарын 25-нд улсын комисс ашиглалтанд хүлээж авчээ. Одоо тус өргөтгөл рүү цэцэрлэгийн 2 баг, 1 ахлах, 1 бэлтгэл бүлгүүд шилжин сургалт хүмүүжлийн ажил явуулж байна. 200 цэргийн байр ашиглалтанд орлоо. Аймгийн бүтээн байгуулалт хүн хүч шаардлагатай бүх ажилд гол үүргийг гүйцэтгэсэн барилгын цэргийн 339-р анги. Албан хаагчдын амьдрах нөхцөлийг сайжруулах зорилгоор тус ангийн захирагч Хуранда Эрхэн Баяр аймгийн засаг дарга тавьсан хүсэлтийн дагуу засаг даргын дэмжлэгээр 700 сая төгрөгийн төсөвт өртгөөр албан хаагчдын байр баригдаж ашиглалтанд орлоо. Ламин гигэнийс наачлахаар 80 хүүхэд энэтхэгийн гомон татсанд суралцж байна. 12 дугаар сарын 2-нд бурхны шашинд суралцах сонирхолтой 80 хүүхэд энэтхэгийн гүн ухааны сургууль болох гомон тацаг зорьсон юм. Эдгээр хүүхдүүд тэндээ 4 жилийн турш гүн ухаан бурхны шашинд шамдар суралцах болно. Аймгийн уул уурхайн зөвлөгөөнийг 2017 оны 3 дугаар сарын 19-ний өдөр Баянгор аймагт ашиглалтын болон хайгуулын тусгай зөвшөөрөл эзэмшдэг аж ахуй нэгж уул уурхайн төлөөллийг оролцуулан зохион байгууллаа. Аймгийн засаг дарга Бачаргал уг зөвлөгөөнд оролцсон аж ахуй нэгжүүдэд уул уурхай хариуцлагатай ил тод байх ёстой гэдгийг хатуу сануулсан юм. Уул уурхайн үйл ажиллагаанаас болж эвдэрсэн газрыг нэг бүрчлэн нөхөн сэргээх ажлыг эрчимжүүлж эвдэрсэн газаргүй аймаг болох юм а. Энэ хүрээнд нөхөн сэргээлтээр орон нутагт орж ирж буй мөнгөний 30% тухайн суманд олгож байгаа бол 20% багт хуваарлаад байна. Сум багийн иргэдийн нийтийн хурлаар тус мөнгийг ямар ажил арга хэмжээнд зарцуулахаа хилэлцэж шийддэг тогтолцоонд шилжлээ. Баянлиг Баянгов шинжил сумд Жима Баялын сүлжээнд холбогдлоо. Улсын хурлын гишүүн Зандан шатрын дэмжлэг орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар Баянхангар аймгийн Баянлиг Баянгов шинжил сумд Жима Баялын сүлжээнд холбогдлоо. Ингэснээр малчид хотноос хаашаач холбогдох боломжтой болсны зэрэгцээ эргэжэл тус сүлжээний интернет нэвтрэх юм. Малчид малын цахаас мэдээлэл авах, мөн түгээх боломж их өвөрднө. Баянгор аймгийн 6 сум аршир боловсруулах боломжтой боллоо. Жижиг дунд үйлдвэрийг дэмжих хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний амхан шатны боловсруулалтыг сумдаа хийж орон нутаг шинээр ажлын байр бий болох зорилгоор аршир боловсруулах тоног төхөөрөмжийг улсын хурлын гишүүн Зандан шатрын дэмжлэгтэйгээр Богод Үлзийчинст, Шинжинст, Баянгов, Баянлиг сумдад олголоо. Сэлэн аймгаас Баянгор аймаг 100,000 бодлого ус бэлтгэлээ. Баянгор аймагт өнгөрсөн өвөл 5 сая мал өвлжж, энэ хавртай золгоод байна. Өвс төжилийн нөөц хүрэлцэхгүй цааш цагийн байдал хөндөрч болцсошгүй. Өнгөрсөн 100 намар гандуу байсан зэрэг нь малчтын санааг зовоож байсан юм а. Тиймээс аймгийн засаг дарга Бачаргал Сэлэн аймгийн удирдлагуудад хүсэл тавьсны дагуу Ерөө голын сав дагуу газар хадлангийн салааг ажилууллаа. Тус хадлангийн салаа 100,000 бодлого усыг хавтаж бэлтгэсэн юм а. Цус цусан бүтээгдэхүүнийг хадгалах нөхцөлийг бүрдүүллээ. Эрүүл мэндийн хөгжил хөтөлбөр 5 төслийн хүрээнд Баянгор аймгийн нэгдсэн эмнэлгийн цусны салбар станцад нийт 361 сая төгрөгөөр 2-оос 6 хэмт цус хадгалах цусны хөргөгч, цус цусан бүтээгдэхүүний үйлдвэрлэх тусгай хөргөөртэй аппарат, хасах 80 хэмт сейвэн хөлдөх хөлдөгч, бусад хадгалах хэрэгслийн хамтаар суурилууллаа. Эдгээр аппаратууд ирснээр 3 жил хүртэлх хугацаанд цус цусан бүтээгдэхүүнийг хадгалах нөхцөл бүрдэж байна. Ажилсаг төвийн үйл ажиллагаа 2017 оны 10 дугаар сараас эхлэн тогтмолж байна. Ажилсаг төв ашиглалтанд орсноор хүнс болон хөнгөн үйлдвэрлэлийн 40 гаруй аж ахуйн нэгжийг тус байранд байрлаж, эхнээсээ үйл ажиллагаа нь чигдрээд байна. 500 гаруй хүнийг ажлын байраар хангана гэсэн тооцоолол гараад байгаа юм. Ажилсаг төвд үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдэд үйлдвэрлэх явц бүтээгдэхүүний чанар сав баглаа бодлох хаяг шашх зэрэг тодорхой болцол хангана ажиллах шаардлагыг тавьж байгаа юм. Тэдний үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлэх зорилгоор ашиглал цахилгаан зэрэг гарсан зардлыг харгалзан түрээсийг хамгийн хямд нөхцлөөр тогтоосон байна. Үйлдвэрлэгчдийн цаг зээлийг тэлэх бодлогыг хэрэгжүүлж байна. Жилийн дөрвөн үйлрэлд Баянгор аймагт үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүнүүд Улаанбаатар хотноо, Чулуу овоонд байрлах амгалан зах, дараагийн худалдааны төв, шөнийн зах худалдааны төвүүдээр дамжуулан худалдаанд гарахаар болж байна.
Баянхонгор үйлдвэржилт хөгжлийн корпорацийн жил 560 сая төгрөний зээл олгочээ. Орон нутгийн жижиг дүнд үйлдвэрлэлийг дэмжих бодлогын хүрээнд Баянхонгор үйлдвэржилт хөгжлийн корпорацаас 560 сая төгрөний зээлийг 14 аж ахуйн нэгжид өнгөрөх 7-р сард олгосон байна. Баянхонгор үйлдвэржилт хөгжлийн корпорацаас олгогдсон зээл нь Хүүгэ банкар дамжаагүй 2-р жилээс эргэн төлөлт хийхдгээрээ давуу талтай юм байна. 33 багийн дарга эмч нарыг унаажууллаа. Төрийн үйлчлэгийг ард иргэдэд шуурхай хүргэх анхан шатны нэгж буюу багийн дарга эмч нар өргөтөө хурч ажиллах үйлчлэх унаа тэрэггүй улмаас хүндрэлтэй олон асуудал араараасаа гарсаар байсан юм. Эхний ээлжинд 8 сумын 33 багийн дарга эмч нарт их хурлын гишүүдийн оролцоотойгоор мотоцикл олгосон бол ирэх жил бүх сумын багийн дарга эмч нарыг бүрэн хэмжээнд унаажуулахар төлөвлөд байна. 3 бүлэг сумын эмнэлгийн өргөтгөл ашиглалтанд орлоо. Ашиглалтанд орсноор дан өвчтөн гэлтгүй сумын иргэд эмчлүүлэх, эрүүлжих, цаг заваараа хэрэгжүүлэх тахимдаа явах боломжтой бол их хүүхэд зориултын тогтой байранд сувлуулах боломжтой болж байгаа юм. Аро 2 сум төргөн тусламжийн програм машинтай боллоо. Сумдын эрүүл мэндийн төв эмч эмнэлгийн ажилчдыг сум багийнхаа хүндэрсэн өвчтөнд нэн даруй эмнэлгийн тусламж үйлчлэлтэй хүргэхэд дутагдаад байсан машиныг Баянхонгор аймгаас сонгогдсон улсын хурлын гишүүд эрүүл мэндийн яамны төрийн нарийн бичгийн даргын үүрэг оролцоотойгоор шийдвэрлэж Баянгов, Эрдэнцогт, Шаргалзуур, Баянбулаг, Жинст зэрэг 12 сумын эмнэлгийг иж бүрэн програм машинтай болголоо. Бөмбөр сумын Борус 3-р багийн шин төвтэй боллоо. Шинэ баригдсан тус багийн төв нь сумын төвөөс 19 км зайтай. Байдгийн гүр чиглэлийн төв зандаа байрлалтай 8.12 харьцаатай сэндвичийн барилга юм. Борус 3-р багийн иргэний нийтийн хурлаас цаашдаа эрчим хүчин холбогдож багийн төв орчимд 30-аас дээш ажлын байр бий болохоор төлөвлөн ажиллаж байна. Баянхонгор сумын 2-р багийн төв ашиглалтанд орлоо. Тус багт спорт зал бүхий багийн хөгжлийн төвийг 2 сарын хугацаанд барьж ажилтанд оруулсан юм а. 2-р багийн төвдөө ижил хэмжээ стандартын барилгыг өмнөх онуудад 430 сая төгрөгөөр барьсан байдаг юм а. Тэгвэл тус барилгыг Чандмун Баянхонгор компани 330 сая төгрөгөөр барьж оголжээ. Аймгийн төвд шинээр 3.5 км авто зам хэсэгчилж тавигдлаа. Зам зүсрийн ажлын хүрээнд 2500 м квадрат талбайд нөхөөс тавьж, шорон замын ажил 100 мянган м куб талбайд, бундаг дугуйн зам 800 м, явган хүний зам 600 м, замын бордюр 940 м шинээр хийгдсэн байна. Мөн аймгийн төв дотор 3.5 км авто зам хэсэгчилж тавих ажил 8 сараас эхэлсэн ба ажлын гүйцэтгэл 100% явагдлаа. Орон нутгад тарсан хүнс хүнсний ногоогоор дотоодын зах зээлийг бүрэн ханган. Аймгийн хөрсөнд нутагдсан төмс хүнсний ногооны үрийн зам бүрдүүлэх зорилгоор орон нутгийн хөгжлийн сангаас 30 сая төгрөгийг зарцуулан 30 тонн төмсний үр 840 кг сонгон манжин зэрэг хүнсний ногооны үрийн нөөц бүрдүүлнэ тарайлнчдад болгоод байна. Илгээлтийн эзэн хөтөлбөрийн хүрээнд 100 орох малчлах төсөлд хамрагдав. Аймгийн засаг даргын мөрийн хөтөлбөр туссан илгээлтийн эзэн хөтөлбөрийн хүрээнд иргэлсэн тодорхой ажилгүй айл туслах малчин хийдэг өөрийн малгүй мал маллах идэвхсэн орхолтой айл өрхүүдийн амжиргааг дэмжих зорилгоор аймгийн иргэдийн нөлөөлөгчдийн хурлаас баталсан тогтоолын дагуу 300 гаруй сая төгрөгөөр 100 орхийг малчлууллаа. Учин өрхөд газар тариалан эрхлэхэд нь дэмжлэг үзүүллээ. Аймгийн засаг дарга газар тариалан эрхлэх хүсэлтэй 30 иргэн нэг дэмжин тус бүрт нь газар олгон хашаажуулж хүнсний болон нарийн ногооны үрээр хангахаар шийдвэрлсэн юм. Тус өрхүүд газар тариалан арга ажиллагааг газар дээр нь зааварчилж ажиллах мэрэгжлийн агрономчийг мөн томилон ажилуулсан юм. Улсын аврах шалгаруулах төлөв 2017 цогцлбор тэмцээнээс хонгорын хүүхдүүд мөнгөний медаль таарлаа. Батлан хамгаалын сайдын нэрэмжит улсын аврах шалгаруулах зэрэг спортын төлөв 2017 цогцлбор тэмцээнд Баянхонгор аймгийн өсвөрийн десантчид тасаг оролцож 2-р байрт орж мөнгөний медалийн эзэд боллоо. Ирэхэд гарахын уулыг аймгийн дахлах туул боллоо. Баянхонгор аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 2017 оны 3-р сарын 18-ны өдрийн 41-нд тоот тогтоолоор эрхэт гарахныг Баянхонгор аймгийн тахлах дуул болгож 2 жил тутамд тахиж байхаар тогтлоо. Өвөр Монголын өөртөө засах хорны аршин аймагт их хэмжээний мал мах нийлүүлнэ. Засаг дарга Батчаргал Өвөр Монголын өөртөө засах хорны аршин аймаг эзнээ хошуунд ажиллахдаа малын гарлын түүхэд мах нийлүүлэх талаар хилэлцээр хийж самын бичигт талууд гар хэсэг зурлаа. Баянхонгор аймаг малын халдварт өвчин гараагүй эрүүл бүс. Тиймээс малын мах зэргийг экспортлоход илүү найдвартай гэдгээрээ Өвөр Монгол хятадын зах зээлд гарах боломжтой болж байгаа юм а. Их богд хайрхныг төрийн тахлахтаа уул болгох тухай саналыг Монгол Улсын ерөнхийлөгчд уламжиллаа. Баянхонгор аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 2017 оны 5-р сарын 31-ний өдрийн 96-р тогтоолоор их богд хайрхны төрийн тахлахтаа уул болгох тухай саналыг Монгол Улсын ерөнхийлөгчд уламжилсан байна.
14-р цэцэрлэг ашиглалтанд орлоо. Баяхангөр аймгийн засаг дарганы тамийн газрын арын өргөтгөлийн хэсэг бүрийг ашиглахгүй байсан талбайг 100 сая төгрөгөөр сэргээн засварлаж 100 хүүхдийн цэцэрлэг байгууллаа. Тус цэцэрлэгт амжиргааны баталгаажуулах төвшнгээс доогуур болох тайл болон төрийн албаа хавчтай хүүхдүүд явж сургуулийн өмнөх насны боловсрал эзэмшинэ. Бэлчээрийг хамгаалахад анхааран ажиллаж байна. Бэлчээрийг хордон мэрэгчээс хамгаалах ажлын хүрээнд орон нутгийн хөгжлийн сангаас 30 сая төгрөг зарцуулан 6 тонн бактериожуулсан бэлтгэл авч үлийн цагаан охтон ихэр даргасан 30,000 га бэлчээрт цацаг ажлыг хэрэгжүүлдэг байна. Мөн орон нутгийн хөгжлийн сангаас 20 сая төгрөг зарцуулан үлийн ухагч 35 ширхэг, утагч 13 ширхэг авч үлийн цагаан охтонтой тэнцэх ажлыг үргэлжлүүлэн хийж байна. Тулаг жаргаланд компани техник гэрүүдийг албатан нүүлгэлээ. Галууд цэмийн үнэтийн 3 дуурайгийн нутаг их төгөөд үйл ажиллагаа ашиглалтын лиценз эзэмшдэг тулаг жаргаланд компани болон нутгийн иргэдийн хооронд үүссэн маргааныг шийдвэрлэж тус компани кемп техник хэрэгслийг албатан нүүлгэх тухай аймгийн засаг даргын захирамт шиг хүрээнд улсын хурлын гишүүн элдв очор иргэдийн төлөөлөгч гишүүн хурлын дарга Батхан Баяр нараар ахлуулсан ажлын хэсэг тус газарт ажиллаж тулаг жаргаланд компани техник хэрэгсэл кемпийг татан болгож нүүлгэх арга хэмжээг шуурхан авлаа. Мөн иргэдийн төлөөлөгчдөө хурлаас тус их дугуй хэмээх газрыг аймгийн тусгай хамгаалтанд авлаа. Байдрагийн гүр орчмыг байнгын эрчим хүчинд холбоолоо. 35.14 тэг дөрвийн шугамыг 10 хоногийн хугацаанд 80 сая төгрөгийн төсөв төртөгдөөр байдрагийн гүр орчинд тавьсан байна. Ингэснээр байдрагийн гүр орчинд байнгын амьдрал 30 гаруй өрхөд үйлдвэрлэл үйлчлэгээ сайжруулан өрхийн орлогоо нэмэгдүүлэх боломж хүрсэн байна. Байгалийн болон түүх хэмээс 2-р цэцэрлэгийн засварын ажлыг хийж гүйцэтгэн ашиглалтанд хүлээж авлаа. Баян Бологсон шинэ эмнэлэгтэй боллоо. Тус суманд ангаах ухааны доктор Жамбал Жамцын нэрэмжит эрүүл мэндийн төв шинээр ашиглалтанд орлоо. Хорол баган компани улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 1,250 сая төгрөгийн өртөгтэйгээр тус эмнэлгийн барилгыг барьж гүйцэтгэжээ. Үндсэн чиглэл хэрэгжүүлэх арга хэмжээний зардлаас 5.6 сая төгрөг зарцуулж хээрийн мал эмнэлгийж бүрэн 2 гэрээг авч байнгын бэлэн байдлыг хангалаа. Буцаган сумын 3 дугаар вагийн төв ашиглалтанд орлоо. Буцаган сумын үлзэгтийн 3 дугаар вагийн төв шинэ конторын барилгыг 70 сая төгрөгийн өртөгтөгөр барьж байгуулах ажил бүрэн хийгдчих дууслаа. Мөн тус вагийн төвийг 15.04-ийн цахилгаан дамжуулах шугамд холбож байнгын эрчим хүчний их усүрээр хангасан байна. Мис заслын тасагт 250 сая төгрөгийн өртөг бүхэд урангийн мис заслын багц томд төхөөрөмжийг суурилуулж дурангийн цусны хүүдийн авах мис заслын хаалгаг амжилттай хийлээ. Баянхонгор аймаг улсын хурлын гишүүн элдв учир Зандан Шатар Билэгт аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг даргын санаачлахаар орон нутгийн өмчөд Крондго компани санхүүжил дээр энэ оноос эхлэн шинээр ихтэй сургуульд элсэн суралцж буй тэтгэлэг олгох журам заасан тодорхой шалгуурыг хангасан хүүхдүүдэд 120 сая төгрөгийн сургалтын төлбөрийн тэтгэлэг олгсон анхны аймаг боллоо. Энэ хүрээнд шалгуур хангасан 71 оюутанд тэтгэлэг олгсон юм а. Анх сургалтын төлбөрийн тэтгэлэгт 100 сая төгрөг болохоор төлөвлөж байсан бол тус төслийг санхүүжүүлэгч орон нутгийн өмчөд Крондго компани хүсэл дээр 20 сая төгрөгийн санхүүжилтийг нэмж олгсон юм а. Өнгөрөгч 9-р сарын 8-ны дотор тэтгэлэгт хөтөлбөр тэнцэн 67 оюутанд тэтгэлгийн батламж гардуулж сургалтын төлбөрийн тэтгэлгийн 50% суралцах сургуулийн дансанд шилжүүлсэн бол үлдэгдэл 50% эх оны 1-р сард шилжүүлэхээр боллоо. Ламын гигэний улаан тэмээний баяр баянлыг сүмд боллоо. Ламын гигэний улаан тэмээний баяр буюу тэмээ тэмдэглэх арга хэмжээг баянлыг сүмийн хөврийн талд шинээр байгуулагдсан гадаад харилцан аялал жуулчлалын алба анхны жилдээ амжилттай хийлээ. Энэ арга хэмжээнд 20,000 тэмээг оролцуулж гадна дотны гэрэл зурагчдыг урьж оролцуулсан юм. Энэхүү баярыг Монгол Улсын аялал жуулчлалын бодлого төлөвлөгөөтэй уялдуулан Баян Улгийн аймгийн Бүргэдийн баяр, Өвөр Монголын Өвөр Төдс хорны эзнээ хөшөөнд зохион байгуулагддаг Алтан Тоорын баяр, Өмнө Говь аймгийн Элсний баяртай давхцуулан жил бүрийн 10-р сарын эхний 7 хоногийн амралтын өдөр Баянлег сүмийн хөврийн талд жил дараалан зохион байгуулахаар тогтож байгаа юм. Мал эмнэлэг үржлийн дасагт 20 мотоцикл олголоо. Хүнс хөдөө аж ахуйн яамнаас Баянхонгор аймгийн хүнс хөдөө аж ахуйн газрын мал эмнэлэг үржлийн дасагт сум бүрт харьяалагдах мэрэгчлэгчнүүдэд Ямаха брендийн 20 ширхэг мотоциклыг дагалдах хэрэгслийн хамт олголоо. Ингэснээр төрийн ажил үйлчлэгээ иргэдэд илүү шуурхай хүрэх боломж бүрдэж байгаа юм. Иймхүү 2017 онд мал эмнэлэг үржлийн дасагт 60 орчим сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдсэн юм а. Ламын гигэний улаан тэмээг үржлийн хэсгээр батлуулав. Хүнс хөдөө аж ахуй хөнгөөлдөрийн яамны сайдын зөвлөлийн хуралд засаг дарга батжиргал тэргуутай ажлын хэсгийн хүн оролцож 2017 онд ламын гигэний улаан тэмээг үржлийн хэсгээр батлуулж чадлаа.
Гадаад харилцаа аялал жуулчлалын алба 54 улс оронт аймаг орнуудга сурталчилжээ. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжид 8-р хуралдаанаар 2018 оныг аялал жуулчлал дэмжих жил болгон зарлав. 2017 онд гадаад харилцаа аялал жуулчлалын алба байгуулагдсанаар аймаг орнуудаг аялал жуулчлалын талаар баримтлах бодлогоо тодорхой болгож, аялын маршрут, жуулчдад үзүүлэх бүтээгдэхүүн үйлчилгээ тодорхой болголоо. Энэ хүрээнд аялал жуулчлалын алба зүүн хойд Азийн хотуудын холбооны шугамар 54 улс оронт аймаг орнуудга сурталчилан ажиллаж, гадаадын жуулчдыг өөртөө татах олон ажил Улаанбаатараас Баяхонгор, Баяхонгороос Улаанбаатарын чиглэлд шууд нислэгтэй боллоо. Улсын хурлын гишүүн засгийн газрын хэрэгжлэх газрын дарга Зандар Шатар улсын хурлын гишүүн байгууллагч хүсэд байж хүн байнгын хорооны дарга элдв учир. Улсын хурлын гишүүн билэгт болон аймгийн удирдлагууд харьяа яам холбоодох шат шатны байгууллагуудад удаалараа хүсэл тавьсны улмаас 2017 оны 12-р сарын 17-ны өдрөөс эхлэн Улаанбаатараас Баяхонгорын чиглэлд шууд нислэгтэй боллоо. Нислэгийн зардлыг харьцангуй хямдруулж нэг талдаа 99,000 төгрөг болгочээ. Баянгор эрчим хүч компани иргэдэд үйлчлэх төв спорт цогцлбарын нээлт боллоо. Монгол улсын зөвлөх инженер Отон Баатар захиралтай Баянгор эрчим хүч цахилгаан төвийн компани хамт олон өөрийн нөөц болцоогоо ашиглан 140 сая төгрөгөөр хоёр давхар бүхий иж бүрэн спортын цогцлбар барилгаа ашиглалтанд оруулсан бол хэрэглэгчдэд үйлчлэх төв ад иргэдэд илүү ард түлж хотын төв шинээр байгууллаа. Баяхангор аймаг эсэлж ерөнхий шалгалтын дүнгээр улсад 6-р байранд орж амжилтаа ахиуллаа. Баяхангор аймаг өмнөх онодод эсэлтийн ерөнхий шалгалтын дүнгээр улсад нийлээд 2-р байранд ордог байсан бол сайн багш хөтөлбөрийн хүрээнд багш нар ур чадвараа ахиулах тал дээр онцгой анхаарснаар 2017 онд эсэлтийн ерөнхий шалгалтын дүнгээр 21 аймагаас 507 оноогоор Баяхангор аймаг 6-р байранд орж амжилтаа хурцтай ахиулж чадлаа. Мэс заслын тасаг дурангийн хагалгааны иж бүрэн тоног төхөөрөмжтэй боллоо. Нэгдсэн эмнэлгийн мэс заслын тасагт эрүүлэндийн яамны хөрөнгө оруулалт Орон нутгийн өвчнөний сангийн санхүүжилтээр нийт 300 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдэж, дурангийн хагалгааг орон нутгад хийх боломжоор харагдлаа. Энэ хүрээнд дурангийн хагалгаа хийх эмч мэрэгжлтнүүдийг бүгдээр нь тусгаарлагдсан усад орон нутгийн зардлаа сургаж батлагдчулсан юм. 2017 онд төрийн байгуулгын 18 барилга ашиглалтанд орлоо. Баянгор аймгийн сонгогдсон улсын хурлын гишүүд аймгийн удирдлагуудын хичээл зүтгэлээр улсын хэмжээнд хөрөнгө оруулалт хамгийн ихээр татсан аймгийн нэг Баянгор болж байна. Баянгор аймагт 2017 онд нийтдээ 15 тэрбум төгрөгийн төсвөр эрүүл мэндийн салбарт 3, соёлын салбарт 1, спортын салбарт 4, төрийн байгуулгын салбарт 3, боловсролын салбарт 7 барилга шинээр ашиглалтанд оржээ. Энэ ажил бүхэн иргэнд рүү чиглэсэн бөгөөд тухайлбал аймгийн хэмжээнд 7 цэцэрлэг шинээр байгуулагдсанаар 650 хүүхэд сургуулийн өмнөх боловсролд хамрагдах боломжоор бүрэн хангагдчих жоома. Баяхангөр аймаг мал сүргээхэд тод толгоогоор улсад эхний тавд багтлаа. Мал тоолох үрдчилсэн дөнгөр 2017 онд Баяхангөр аймгийн мал сүрэг 5 төрөлтөөр өсөж 4,587,738 толгоо мал тооллоо. Ингэснээр Баяхангөр аймаг мал сүргээхэд тод толгоогоор улсдаа эхний тавд, ямаа сүргээхэд тод толгоогоор улсын хэмжээнд 1-р, Темен сүргээрээ 2-р орж байгаа юм. Баянгор аймгийн 2017 оны нийгмийн эдийн засгийг хөгжүүлэх үндсэн чиглэлд туссан 148 ажил арга хэмжээг амжилттай хэрэгжүүллээ. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хуралдаанаар 2017 онд Баянгор аймгийн эдийн засгийн нэмийг хөгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөр үндсэн чиглэлийн биелэлтийг 90.4% буюу хангалттай гэж дүнс юм а. Үндсэн чиглэлд эрүүл мэндийн салбарт 33, соёл урлаг спортын салбарт 11, хүн амын хөгжил гэр бүл гендерийн 6, хөдөлмөр эрхлэлт нийгмийн хамгаалтын салбарт 23, боловсролын салбарт 36, хүнс бүтээн ажихуйн салбарт 39 ажил арга хэмжээг бус бүрт амжилттай хэрэгжүүлээд байна. Монгол Улсын шилдэг хүмүүнлэгийн үйлсээр Баяхангөр аймаг шалгарлаа. Хүмүүнлэгийн олон төрлийн ажил арга хэмжээг манай аймгийн иргэд олон нийт төрийн байгууллага түүний удирдлагт албан хаагч нар 2017 онд явуулснаар Монгол Улсын шилдэг хүмүүнлэгийн үйлсдэн аймагаар шалгарлаа. 2017 онд Баяхангөр аймаг 62 айлыг орох оронтой болгосон бол 73 оюутан сургалтын төлбөрийн тэтгэлэг олгож, малгүй ажилгүй 133 өрхийн 372 хүнийг 7,055 толгой малаар малчуулсан, өрхийн тариалан эрхлэх сонирхолтой 30 өрхөд тус бүр газар олгон хашаажуулж, шаардлагатай бүр материалаар хангаж ажлын байртаа болгосон зэрэг үзүүлэлтээрээ Монгол Улсын шилдэг хүмүүнлэгийн үйлсдэн аймагаар ийхүү шалгарлаа. Ийхүү Баянхонгор аймаг 2017 онд иргэдийнхээ амар тайван амьдрах хүсэл хэрэгцээ шаардлагад тулгуурлан төрийн үйл ажиллагааг хуулийн хим хэмжээнд зохион байгуулж ирлээ. Иргэдийнхээ сурч мэдэх, хөгжих, амьдрах боломжийг сайжруулахын төлөө аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, засаг дарга, түүний тамгийн газраас илүү олон далаацтай үр бүтээлтэй ажлыг эх онуудад хийхээр төлөвлөн ажиллаж байна. Хонгор нутгийн өрх бүр аз жаргалтай байж, хөгжил дэвшлийн төлөө хамтдаа өргөжилцгээе. Баянхонгор аймгийн төр засаг цаг үеийн мэдээ мэдээллийг 7 хоног дотнод шинжлэх хүргэдэг нэлттэй засаг 1 Баянхонгор нэвтрүүлгийг та бүхэн Пүрэвгаргийн 19 цагаас Royal HD сувгаар, Басангаргийн 19 цагаас Малчин телевизээр тус тус хүлээн авч үзээрэй.